За сайн байцгаана уу. Нийтийн нэгэн формоос бэлтгэн хүргэдэг энэ удаагийн ярилцлагын дугаараар бид нар хууль тогтоомжийг яаралтай гормоор хилцэн батлах нь зөв үү гэдэг энэ сэдвийн хүрээнд ярилцах гэж байна. Өнөөдрийн зочноор хөгжлийн эрх зүйн төрийн бас байгууллагын судлаач, хуульч Бэлгүн оролцож байна. За сүүлийн жилүүдэд хууль тогтоох үйл ажиллагааны чанар эрс муудлаа. Маш олон хуулиуд батлагдж байгаа боловч хэрэгжихгүй байна. Өргөнлөө төдийлнээс гарахгүй байна гэдэг юм яриа олны дүнд гарах боллоо. Нөгөө талаар бүр хуулийн хулгай бий боллоо ч гэх яриа гарч байгаа шүү дээ. За олон анхаарлыг татсан, араасаа их шүүмжлэл дагуулах ийм одоо нөгөө талаар эрх баригч одоо улс төрийн хүчний эрх ашигт дэлгэд үйлчилсэн ийм хууль тогтоомжуудыг олон нийтээр хилцүүлэхгүйгээр судалгаа шинжилгээгүйгээр сэмхэн ийм байдлаар одоо баталж байна гэсэн одоо яриа олны дунд их гарч байгаа. За үүний нэг жишээ бол засгийн газраас хууль тогтоомжийг яаралтай гормоор батлуулахаар өргөн мэдүүлж богино хугацаанд ийм батлуулж байгаа юм тохиолдол байгаа. За сүүлийн 8 жилийн хугацаанд буюу 2016-аас 2024 онд гэхэд нийтдээ засгийн газраас 69 хууль тогтоомжийг яаралтай гормоор өргөн мэдүүлж батлагдсны одоо бараг бүгдээрээ 67 нь бол батлагдсан байна. За тэгээ энэ яаралтай гэдэг үгнээс нь аваад үзэхээр зэрэг маш богино хугацаанд батлагдаж байна. За богино хугацаанд батлагдж байгаа болохоор түрүүний хэлдэг нөгөө олон нийтээр хилцүүлэх, судалгаа сооцоо шинжилгээг сайн хийсэн байх гэдэг энэ хуулийн төсөл боловсруулах ажилд тавигддаг үндсэн шаардлагууд бол хэрэгжихгүй болоод ингээд явчихж байгаа. Тэгээ үүнээс улбатаагаар хүний эрх хэрэгжүүлэлт хязгаарласан магадгүй үндсэн хуулийн суур зарчим үзэл санаанд нийцээгүй гэх юм олон одоо сөрөг үр дагавартай хуулиуд одоо батлагдан гаргах эрсдэл юм хонгод одоо үүсчээ гэж бол харагдаж байна. Тэгэхээр ер нь эхний асуултаа судлаачаасаа асуухад яаралтай гормоор хуулийг баталж гаргах юм боломж олгосон ямар зохицуулалт манай аль хуульд байгаад байна вэ? За энэ подкастт урьж оролцуулсан та бүхэнд талархаж байна. Тэгээд бас бид бүхэн маань нээлттэй нэгэн формынхоо дэмжлэгтэйгээр энэ нэг яралтайгаар одоо хуулийн төсөл өргөн мэдүүлж хилцүүлж байгаа олон нийтийн хилцүүлэггүйгээр хуулийн төсөл өргөн мэдүүлж хилцүүлж байгаа энэ үйл явцад бол судалгаа хийж үзсэн. За одоогийн нөхцөл байдалд бол бид нэр хууль тогтоомжийн тухай хууль гэж хууль мөрдөгдөж байна. За энэ хууль тогтоомжийн тухай хуулиар хууль тогтоомжийн төслийг боловсруулах, за энэ боловсруулахтай холбоотой судалгаа хийх, за санал авах те олон нийтэд санал авж ийн, төрийн байгууллагуудаас санал авж ийн, мэргэжлийн байгууллагуудаас ингээд санал авж ийн. За энэ хуулийн тогтоомжийн төслөө өргөн мэдүүлэхтэй холбоотой энэ харилцааг зохицуулж байгаа үндсэн хууль зохицуулах одоо хууль гэж байгаа. За энэ хуулийн цаад үзэл баримтлал санаа нь юу юм бэ гэхээр альва хууль тогтоомжийн төсөл маань ер нь одоо ингээд нийтийн хүсэл зоригийг илэрхийлээд хэм хэмжээ болоод хүмүүсийн амьдралыг зохицуулаад ингээд байхын тулд бол энэ хууль тогтоомжийн төсөл өөрөө эхлээд олон нийтийн одоо санал шүмжийг авах хэрэгтэй. Тэгжиж бол энэ хууль тогтоомж цаашаага энэ хууль өрөнд үйлчлэх юм уу, үйлчлэхгүй юм уу, зохицуулалт нь хатуу одоо зохицуулалт байх юм уу, ямар зохицуулалт байх юм, хийдэл зөрчил нь юу байх юм гэдэг юм уу, те алдаа эндэгдэл нь юу байх юм гэдэг энэ асуудлууд гараад эргээд энэ маань хууль тогтоомжийн төсөл боловсруулах шатанда хичнээн санал авна, хичнээн судалгаа шинжилгээ энэ хэрээрээ энэ хуулийн чанар болов сайжирч идэг ийм одоо логик зарчим бол энэний цаана байж идэг. За үндсэндээ хууль тогтоомжийн тухай хуулиар бол олон нийтийг одоо энэ хууль тогтоомжийн төслийн талаар хилцүүлэх энэ үе шат дарааллыг бол тодорхой заажсан байж байгаа. Тэгэхээр олон нийтийн хилцүүлэг бол хууль тогтоох үйл ажиллагааны хамгийн гол заавал хэрэгжих ёстой юм үе шат болоо явчих чинь. Тэгвэл яаралтай гормоор олон нийтийн хилцүүлэггүй ингээд хууль батлаад байгаа нь яг ямар хуулийн зохицуулалтаас болоод ингээд байгаа юм бэ? За ер нь бол зарчмын хувьд бас олон улсын туршлагыг судлаад үзэхээр энэ нэн яаралтайгаар одоо хууль тогтоомжийн төсөл боловсруулж батлуулдаг практик бол байна. Хууль тогтоомжийн тухай хууль дээр олон нийтийн хилцүүлэг хийхгүй байж болох үндслүүдийг тодорхой заагаад өгсөн. Энд дөрвөн 17 үндслэлийг заагаад өгсөн. Хууль тогтоомжийн төслийг үндэсний эдийн засгийн аюулгүй байдлыг хангах гэдэг үндслээр засгийн газрын хуралдаанаар хилцүүлээд ерөнхий сайд хүсэлт тавиад за ингээд улсын их хурлаар энэ хууль тогтоомжийн төслийг бол хэлэлцэх нэг юм үндслэл бол байж байгаа. Тэгэхээр энэ үндсэндээ хууль тогтоомжийн тухай хууль улсын хурлын одоо чуулганы дэгийн тухай хуулиар бол энэ үндсэн зохицуулалтууд, үндслүүд бол тодорхойлогдсон байж байгаа. Тэгэхээр үндэсний эдийн засгийн аюулгүй байдлыг хангах гэдэг маань яаралтай гормоор олон нийтийн хилцүүлэггээр судалгаагүйгээр хууль батлах яг гол хуулийн үндслэл болоод байна. За тэгэхээр нөгөө үндэсний эдийн засгийн аюулгүй байдал гэдгийг ингээд аваад үзэх юм бол маш өргөн хүрээтэй. Энэ дотор эрчим хүчний асуудал орж байна, эрдэс байдлын асуудал орж байна, гадаад бодлогын асуудал орж байна. Хөрөнгө оруулалтын бодлого маань өөрөө тэнцвэртэй байх энэ төргээд маш олон асуудлуудыг хамарсан их өргөн хүрээтэй ийм одоо ойлголт томьёолууллаа явчихж байгаа. Тэгэхээр эдгээр олон асуудалтай холбоотой одоо хуулиудыг бүгдийг нь одоо яаралтай гормоор засгийн газар хэрвээ хүсэх юм бол
өргөн мэдүүлээд батлуулах юм болцоо байна гэж ойлгож болох уу? За гэтэл өнгөрсөн хугацаанд одоо хэллээ шүү дээ 8 жилийн хугацаанд ингээд 69% хууль яаралтай гормоор батлагдчихжээ гэдэг. Тэгэхээр энэ дотроос одоо 69 хууль маань бүгдээрээ үндэсний аюулгүй байдалтай яг шууд холбоотой байж чадах уу? Ялангуяа үндэсний аюулгүй байдлыг хангах гэхээр чи ямар нэгэн эрсдэл тулгараад тэрийг арилгах одоо хойшлуулсгүй шаардлага үүссэн гэж үзэж байна. Тэгэхээр энэтэй яг энэ нөхцөл байдалтай бүх хууль холбогдох уу? Тухайлах юм бол нөгөө 2022 онд батлагдсан захим орчинд хүний эрхийг хамгаалах тухай хууль, мөн 2022 онд одоо аялал жуулчлалын тухай хууль гэдэг ингээд юм олон хуулиуд батлагдсан. Зүгээр агуулга зохицуулалтыг нь харахаар зэрэг үндэсний эдийн засгийн аюулгүй байдал гэдэг юмтай яг шууд яаж холбогдож байгаа юм бэ гэдэг дээр асуудалтай харагдаад байна. Тий, таны хэлж байгаа зөв л дөө. Бид нэр энэ хууль тогтоомжийг энэ яаралтайгаар өргөн мэдүүлж хилцүүлэх энэ ажиллагаа маань яг цаад одоо үндсэн шаардлага нь юу юм бэ гэдгийг бас олон улсын түвшинд хараад үзчих хэрэгтэй гэж харагдаж байгаа. За тухайлх юм бол энэ Европын аюулгүй байдлын хамт ажиллагааны байгууллагуудаас энэ ардчилсан одоо байдлаар хууль тогтоомжийн төслийг өргөн мэдүүлж хилцүүлэх батлах энэ ажиллагаагаар дамжуулаад энэ засаглалыг сайжруулах гэдэг юм уу ийм бодлогын баримтчууд юмнууд гарцсан байна л да. Бид нар хангалттай үзэх сурвалжууд юмнууд байна. За эднэрт юу гэж дурдаж юу гэж зөвлөд байна вэ гэхээр аливаа улс орнд бол ойлгомжтой энэ яралтай юм нөхцөл байдал үүсдэг. За энэ тохиолдолд бол хууль тогтоомжийн төслийг өргөн мэдүүлж хилцүүл хийхгүй ч болно. Гэхдээ үүний цаана нарийн шаардлага байх хэрэгтэй. Тухайлах юм бол тухайн асуудал нь үнэхээр гинтийн үүссэн, урьдчилж тооцох болцоог үүссэн тийм ийм нөхцөл байдал үүссэн байх хэрэгтэй. За тэрийг нь одоо албан ёсоор хүсэлт тавьж ханддаг байх хэрэгтэй парламенттай. Парламент нь энэ нөхцөл байдал нь үнэхээр үүссэн юм уу үгүй мүү гэдгийг нягтлаад шалгаад одоо ердийн олонхын сандлаар буцаадаг гэдэг юм уу те ийм одоо механизмуудыг тавих хэрэгтэй гэж ингэж үздэг байх нь л да. Тэгээд ийм нэг яралтайгаар өргөн мэдүүлж байгаа энэ хууль тогтоомжийн төсөл маань өөрөө урт хугацааны өөрчлөлтийг бол дагуулхааргүй байх хэрэгтэй гэж үздэг. За хүний эрх хэрэгжүүлэг одоо ноцтой хөндөхөргүй байх хэрэгтэй гэж үздэг. За дээрэс нь улс орны төрийн байгууллал гэдэг юм уу, үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт гэдэг юм уу, энэ зарчмын шинжтэй асуудлууд дээр бол өөрчлөлт оруулах гэсэн зөвхөн гинтийн үүссэн нөхцөл байдлыг шийдвэрлэх ёстой гэдэг ийм шаардлагууд бас тавигддаг юм байна л та. За энэ шаардлагуудтай манай хууль тогтоомжийн зохицуултыг бид нар харьцуулаад ингээд аваад үзэх юм бол манад одоо үндэсний эдийн засгийн аюулгүй байдлыг хангах гэдэг энэ ерөнхий ойлголт дотор хүрээнд ерөнхийд нь томьёолчихж байгаа. За энэ дотор бол таны хэлсэнчлэн гадаад худалдаа орчиж байгаа, эдийн засгийн олон тулгуурт одоо юу оруулж байгаа. За дээрээс нь эрчим хүч гэдэг юм уу те олон өргөн үрийг хамарчиж байгаа ийм ойлголт байж байгаа. Энэ судалгааны явцад бид нар ингээд үзэж харж ирсэн л та бас нэг хэд хэдэн хууль дээр дүн шинжилгээ хийж үзсэн. За үнэхээр энэ маань үндэсний эдийн засгийн аюулгүй байдалтай одоо яаж шууд холбогдож байгаа юм бэ гэдэг тэр үндэслэл мэдээлэл тооцоо судалгаа юмнууд байхгүй. Эсвэл одоо яг энэ хуулийг батлан гаргаснаар үндэсний эдийн засгийн аюулгүй байдалд ямар эерэг нөлөө авчрах юм бэ? Ямар одоо хөгжил дэвшил авчрах юм бэ гэдэг юм тооцоо судалгаа бүрэн хийгдсэн юм хуйлууд та нарын одоо судалж авч үзсэн юм дотор байсан уу? Юу нь бол баг одоо аливаа хууль тогтоомжийн төсөл бол орохдоо бол нөгөө хууль тогтоомжийн төсөл дээр танилцуулгатай байдаг, үзэл баримтлаа батлуулчихсан байдаг тийм энэ дагалдах одоо судалгаа тооцоонууд бол байж их хэрэгтэй байдаг. Гэтэл одоо энэ танилцуулган дээр үндэсний эдийн засгийн аюулгүй байдал дээр ямар хор хохирол, ямар эрсдэл бодиттой учирчаад байгаа юм. Энийг одоо шийдвэрлэхийн тулд энэ хууль тогтоомжийн төсөл маань ямар арга хэмжээ авч байгаа. Энэ арга хэмжээний эцсийн үр дүн ямар үр дүн гарах юм бэ гэдгийг тооцоо судалгаатайгаар нөгөө шууд холбоотойгоор одоо ингэж тооцоолсон, томьёолсон зүйл бол харьцангуй байхгүй байгаа энэ дэр асуудал үүсэж байгаа. Тэгээ энэ олон улсын байгууллагууд юу гэж зөвлөд нөхөр энэ асуудал дагуулж байгаа хууль тогтоомжийн төсөл хүний эрхийг хөндөж байгаа төсөв санхүүгийн асуудлыг одоо бас сахилга хотыг алдагдуулж байгаа энэ зохицуулалттай хуулиудыг бас ингээд төрийн байгууллагууд хоорондын улс төрийн зөвшөлтсөл нэрийдлэр энэ олон нийтийн хилцүүлгээс займчуулж ингэж одоо батлах энэ арга хэлбэр болохоос нь бол болгоомжлох, сэргийлэх, хязгаарлалт тавих ёстой. Айлуулах энэ нэг яралтайгаар хууль тогтоомжийн төслийг хилцэж батлахгүй байх чиглэлд бол анхаарах ёстой гэж зөвлөд байгаа байхгүй юу? За тухайлбал юм бол COVID-19 цар тахлын үед одоо ковид ингэж нэрлэгдэг те цар тахлаас урьдчилан сэргийлэх тэмцэх нийгмийн эдийн засагт үзүүлж байгаа сөрөг нөлөөг бууруулах гэдэг юм хууль бол батлагдсан. За энэ хуулийг агуулгын зорилгын хувьд даваад үзэх юм бол яалтчгүй таны хэлдэг нөгөө бусад улс орнууд баримталдаг те нөгөө
гинтийн урьдчилан тооцох боломжгүй эрсдэлтэй нөхцөл байдал үүссэн гэдэг. Энэ нөхцөлд энэ шаардлагатай бол ингээ нийцээд та. Гэхдээ хуулийн доторх агуулгыг нь бас аваад үзэхээр энд нөгөө нэг яг үндэсний эдийн засаг ч юм уу эсвэл тухайн гамшигтай шууд холбоогүй ийм зохицуулалтууд бас дагалдаад ороод ирчихсэн явж байсан тий. Тухайлах юм бол нөгөө төрийн албан хаагчдын сонгон шалгаруулалтыг тэр хууль үйлчлэх хугацаанд бол ер нь бүрэн зогсоосон. Энээс болоод одоо бараг 1600 орчим төрийн одоо удирдах албан тушаалтнуудтай төрийн албан хаагчид сонгон шалгаруулалтгүйгээр одоо томилогдсон асуудал байж байгаа. Нөгөө талаар төрийн албан хаагчдад түрээслээд өмчлөх, орон сууц олгох гэсэн зохицуулалтууд ингээ орсон. Яг эдгээр зохицуулалтууд нь өөрөө одоо тэр ковид цар тахлыг даван туулах эрсдэлтэй нөхцөл байдлыг одоо арилгахад ямар холбоотой байсан бэ гэдэг нь бол бас яг тодорхой тооцоо судалгааны үндслээр бол харагдахгүй байгаа. Тэгэхээр эндээс ингээ харахаар олон улсад баримтлагдаг одоо гол шалгуур нь юу вэ гэхлээр зэрэг гинтийн нөхцөл байдал үүссэн. Тэр нь өөрөө аюултай, зохицуулахгүй, хойшлуулахгүй, зохицуулахгүй бол болохгүй юм нөхцөл байдлыг би гол шалгуур болгоод ингээ аваад үзэж байна. Тэгэхээр манай үндэсний аюулгүй байдлууд ялангуяа эдийн засгийн аюулгүй байдал гэдэг юм уу энэ бол төрийн урт хугацааны бодлогоор хамгаалагдаж баталгаажиж хэрэгжиж явах ёстой. Тэгэхээр төрийн бодлого бол одоо нөгөө нэг тооцоо судалгаатай байгаад урт хугацааныхаа эрсдлийг харсан ийм урьдчилсан зохицуулалтууд юмнууд суураа ингээд тавьсан байх ёстой. Гэтэл энэ 69% дотор байгаа маш олон асуудлуудыг ингээ эргээ харахаар зэрэг гинт нэг өглөөс ирээд харахад л эрсдэл үүссэн юм ерөөсөй биш байгаа байхгүй. Нөгөө талаа эн чинь юу хэлж байгаа гэхэлэр зэрэг нөгөө төрийн бодлого маань өөрөө урт хугацаанд алсыг харсан тооцоо судалгаатай нухацтай юм одоо байж чадж гэнэ үгүй төрийн бодлогын чанартай холбогдож одоо харагдж гэнэ гэж бол харж байгаа. За дараагийн нэг асуудал болохоор зэрэг яаралтай гормоор батлагдж байгаа хуулиуд маань нэг олон нийтээр хилцүүлэгдэхгүй судалгаа тооцоогүй яваад байна гэд ингээд хэлж байгаа. Тэгэхээр энэс болоод одоо энэ батлагдсан хуулиудаас ямар сүрэг үр дагавар гарч байна? Нэлтэд хүний эрхийг хязгаарласан үндсэн хуулийн суурь зарчимтай нийцэхгүй ч гэдэг юм уу эрсдэлтэй одоо зохицуулалт бүхий хуулиуд энэ 69 дотор одоо нэрлэж хэлвэл ямар хуулиуд бол байгаа вэ? Одоо бид нар юуг харж байна л да энэ хууль тогтоомжийг одоо олон нийтийн хилцүүлэггүйгээр яаралтай гормоор ингээд батлагдсан хуулиуд дээр дүн шинжилгээ хийгээд үзлээ л дээ. Түрүү хэлдэг бид нар ковидын хууль гэж хэлдэг таны дурдсан энэ асуудал байна те. Ковидын хууль үнэхээр цар тахал үүссэн улс орны одоо эдийн засгийн байдал ч гэдэг юм хүн амын эрүүл мэнд дээр ноцтой эрсдэлтэй асуудлууд үүссэн байж байгаа. Энэ ковидын хууль маань үндэсний эдийн засгийн аюулгүй байдлыг хангахтай бас хэрхэн холбогдох юм бэ гэдэг нэгдүгээр асуудал энэ дээр гарч ирж байгаа. Хоёрдугаар таны хэлж байгаа нөгөө энэ зохицуулалтыг үндэсний одоо хүн амын эрүүл мэндтэй холбогдлгүй хэсэг чинь төрийн албан хаагчдын сонгогчлолтыг ингэж хоошлуулах энэ шаардлага үнэхээр байсан уу гэдэг тэр эргэлзээтэй нөхцөл байдал үүсэж байгаа. Тэгээд уг нь бол бид нар төрийн албаны тухай хуулиараа бол аливаа төрлийн одоо захиргааны албан тушаал дээр томилогдож байгаа албан тушаалтан бол тусгай шалгалт өгч ийж сонгон шалгуулалтаар нээлттэй өрсөлдөж ийж за энэ өрсөлдөөний үндсэн дээр хин өндөр мэдлэгтэй ур чадвартай хин туршлагатай энэ үнийг сонгож томилуулах ийм одоо тогтолцоог бол бид нэр төрийн албаны хуулинд чадхуйн зарчим гэдгээр оруулж ирсэн байдаг тийм ээ. За гэтэл энэ ковидын хуулиар ингээд үндсэндээ төрийн албан хаагчийг одоо сонгож шалгуулалттай холбоотой хууль тогтоомжийн үйлчлэлийг ковидын хуулийн үед бол дагаж мөрдөхгүй гэдэг энэ агуулгатай зохицуулалтыг оруулчихаар үндсэндээ төрийн албаны сонгон шалгуулалтын тогтолцоо үндсэндээ зогсох хэмжээнд очиж байгаа. За энэ төрийн албан зөвлөлөөс бас ковидын хууль хэрэгжиж дуусгахын алдад гаргасан мэдээгээр бол таны хэлж байгаа 1600 гаруй хүнийг бол сонгон шалгуулалтгүйгээр ингээд томилогдсон ажиллаж байна гэдэг. Тэгээд энэ зөрчлийг бол арилгуулах юм арга хэмжээнд авч исэн байх жишээтэй. За гэтэл бид нэр ковид үед бүгчний сонгуулийг бид нэр өгчээсэн тийм ээ. Бас олон нийтийн хүрээнд оролцож байгаа хэлбэр байна. За олон нийтийн арга хэмжээг зарим арга хэмжээг бол зохион байгуулж исэн тийм хэдэн мянган хүнтэй дижитал үндэстэн гэдэг арга хэмжээг бид нэр зохион байгуулж исэн байх жишээтэй. За гих мэтчлэнгээр өөр олон арга хэмжээг зохион байгуулж исэн. Халдвар хамгааллын дэглэмээ бариад нөгөө төрийн албан хаагчийн сонгон шалгуулалтыг хийх болцоотой. За нэг 20-30 хүн хооронд нь зааг нь бариулж байгаа энэ тусгай зохион байгуулах болцоотой. Гэтэл энэ төрийн албаны сонгон шалгуулалт маань явагдахгүй байгаад байдаг. Тэгээд ингээд ийм одоо хязгаарлалтанд орчихсон, ийм одоо мухардалд орчихсон нөхцөл байдал үүсчихлээсэн л та. За үүнтэй холбоотойгоор бас өөр одоо хууль тогтоомжууд дээр үзэх юм бол сүүлд бид нар аялал жуулчлалын тухай хууль гэдэг энэ хууль байж байна. Аялал жуулчлалын тухай хуулийг мөн одоо эдийн засгийн аюулгүй байдлыг хангахтай холбоотойгоор нэн яралтайгаар өргөн мэдүүлж батлууллаа гэдэг энэ мэдээлэл байсан. Нэн яралтай гэдэг маань нөгөө өргөн мэдүүлснээс хойш 5 сарын дараа бараг 5 сарын дараа бол энэ хууль маань батлагдсан байх шээ. Тэгэхээр яг энэ аялал жуулчлалын тухай хуулиар зохицуулагдж байгаа харилцаа зүйлс маань үнэхээр одоо нэн яралтай
байсан үгүй юу? Одоо батлуулах шаардлага байсан үгүй юу гэдгийг нь бас эргэлзээтэй олоо явчихж байна. Үнэхээр энийг хилцүүлээ хийгээд ингээд явах юм уу? Ийм одоо зохицуултууд байх боломжтой байх жишээ. Дээрээс нь энэ хууль дээр холбоотой яг зарчмын шинжтэй асуудал бас байна л та. Аялал жуулчлалын одоо зарим төрлийн үйл ажиллагаа явуулж байгаа субъектыг бол аялал жуулчлалын мэргэжлийн холбоонд бүртгэнэ гэдэг энэ зохицуулт ороод ирчихэж байгаа. За үндсэндээ нэг талтай бол аялал жуулчлалын үйл ажиллагаа явуулж байгаа субъектүүдийг бас ингээд тодорхой нэг удирдлаганд оруулаад нэг стандартаар явуулах гэдэг юм уу? Энэ сайн талын зохицуулт байхыг үгүйсэхгүй. Гэтэл нөгөө талтай бид нар чинь зөвшөөрлийн тухай хууль гэдэг үндсэн одоо концепцтэй хууль гаргачаад байдаг. Энийний хажуугаар ингээд бүртгэн гэдэг нэг ийм зохицуулт гаргаж ирээд байгаа. Суур үзэл баримтлалын хувьд бид нар хэр нийцтэй юм бэ гэдгийг бас эргэж харах ийм шаардлага байна. Орон нутгийн тухай өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэлийн худалдаа авах хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бол санаачилж улсын хурлд өргөн мэдүүлсэн байдаг 22 онд. За энэ хууль дээр бол үнэхээр одоо бас нөхцөл байдалтай холбоотойгоор тендер шалгаруулалтын үйл ажиллагааг хялбаршуулах, богиносгох гэдэг юм уу ийм одоо зохицуултууд орсон нь бол давуу талтай бас нэг талаараа нөгөө талаараа бол жишээ нь одоо зарим тендер шалгаруулалтын үйл ажиллагааг бол хялбаршуулах одоо ийм нөхцөл байдал үүсэж байгаа юм л та. Тухайлх юм бол энэ улсын хурлын баталсан хөгжлийн төслийн жагсаалтанд орсон төсөл арга хэмжээний гүйцэтгэгчийг хилцээ хийгээд гэрээ байгуулах аргаар сонгож болохоор заасан байж байгаа ч гэдэг. За тухайн төсөл арга хэмжээний одоо 30-аас доош хувийн төрийн бол орон нутгийн хөрөнгөөр санхүүжүүлэх хэрэг юм бол тендерийн тухай үйлчлэхгүй одоо байх энэ зохицуултыг бас ингээд оруулсан байж байгаа ч гэдэг. За энэ зохицуултууд бол үндсэндээ нөгөө зарчмын хувьд тендер шалгаруулалтгүйгээр одоо тендерийн шалгаруулалтаас гадуур бас энэ худалдаа ажиллагаа явах энэ эрсдэлтэй байна гэдэг. Энэ санал шүүмж улсын хурлын одоо хилцүүлгийн шатнд бол гарч исэн байх жишээтэй тийм. За дээрэс нь таны хэлж байгаа олон нийтийн захим сүлжээнд хүний эрхийг хангахтай холбоотой хууль маань уг чанартай хүний эрхийг одоо захим орчинд бас үзэл бодлол эрхийг хязгаарлахтай холбоотой зөрчилтэй контент гэдэг ингээд заасан. Энэтэй холбоотой зохицуулалт бүртгэлийн шин тогтолцоог бий болгож байна. Хүний эрхийг хязгаарласан зохицуулалтууд орж байна. Магадгүй үндэсний эдийн засгийн аюулгүй байдал гэдэгтэйгээ шууд холбогдлгүй ийм зохицуулалтууд эсвэл хууль нь бүтэн агуулгаараа энэ эдийн засгийн аюулгүй байдалд холбоогүй ийм хуулиуд одоо яг энэ үндэсний эдийн засгийн аюулгүй байдал гэдэг нэр томьёоны доор бол ингээд яваад байна гэдэг. Нөгөө нэг үнцг нь юу вэ гэхлээр зэрэг энэ чинь хэрвээ үндэснийх юм бол үндэсний шинжтэй юм суурь зохицуулалтын асуудлуудыг зохицуулах ёстой гэдэг. Гэтэл нөгөө талаар болохоор зэрэг энэ 69 хуульд багтсан одоо зарим хуулиудыг нь хараад үзэх юм бол нийгмийн нэг жижиг асуудал салбар одоо нийгмийн нэг бүлгийн одоо асуудлыг зохицуулсан ч гэсэн юм иймэрхүү зохицуултууд байгаад байгаа. Тэрчлээ яг сонгуулийн өмнө ирэх барьж байгаа улс төрийн хүчний эрх ашигт нийцсэн ч юм уу ийм хуулиуд бас явчихсан шүү дээ. Тухайлх юм бол нөгөө уламжлалт мал аж ахуй гур амьсгалын өөрчлөлтийн сөрөг нөлөөс хамгаалах тухай одоо товчоор бол хүмүүс нөгөө нэг малчтын хоршооны тухай хууль гэж нэрлэдэг байгаа. Энэ хууль бол явж байна те. Магадгүй энэ хуулийн хүрээнд бол төсөв захирагчдын хооронд төсвийг хооронд нь шилжүүлэх боломжуудыг олгож ирсэн. Нөгөө талаар одоо тухайн жилийн төсөв батлагдсан байхад төсөв тусгаагүй зарцуулалтуудыг энэ шилжүүлэлт хийх замаар гаргаж ирэх энэ төр гэсэн төсвийнхаа суурь хууль тогтоомжтой одоо зөрчилдсөн ийм одоо зарчмын шинжтэй асуудлуудыг ингээ оруулаад ирсэн байгаа. Тэгэхээр энэ одоо нөгөө нэг үндэсний эдийн засгийн аюулгүй байдал гэдэг ерөнхий томьёолын доор бол ингээд маш олон нөхцөл байдлаар их барьж байгаа улс төрийн хүчинд үйлчилсэн ч гэдэг юм уу иймэрхүү одоо хуулиуд батлагдан гарах боломжтой байна гэж бол харагдаж байгаа. За тэгэхээр энэ нэр томьёоны доор орж ирж байгаа маш олон хуулиуд дээр тулгарч байгаа энэ асуудлуудыг ингээ ярьлаа. Тэгэхээр парламент одоо засгийн газраас ярилтаагаар өргөн баригдсан хуулиудыг одоо шалгаж одоо хүлээн авах хэсгээ шалгаж шийдвэрлэдэг юм уу яадаг. Тэнд нэг юм шалгуур нотлохоо байгаад тэрийг нь одоо үнэхээр ийм нөхцөл үүснэ үү гэдгийг шалгаад авдаг процедур бол бусад улс орнуудад байдаг байх те. Энэ манд байдаг уу? Одоо энэ үндсэн зохицуулалт маань бид нэр улсын хурлын чуулганы дэгийн тухай хуулиар зохицуулагдаж байгаа. 24 онд дэгийн тухай шинжилэгдсэн. За өмнөх зохицуулалтаар ямар байсан бэ гэхээр засгийн газар энэ асуудал үндэсний эдийн засгийн аюулгүй байдлыг хангахтай холбоотой улсын хурлд нэн яралтай өргөн мэдүүлээд хилцүүлж батлуулах юм шаардлагатай гэдгийг өөрсдөө одоо засгийн газрын хуралдаанаар шийдвэрлээд ерөнхий сайд албан бичгээр хүсэлт тавиад за үүнийг нь бол улсын хурлын дарга хүлээж аваад захирам жаргаад шийдвэрлэдэг. Ингэснээр одоо хилцэх асуудлын тав дараал үл харгалзаад тухайн асуудлыг хилцдэг ийм горимж урамтай байлаа. За 24 оны дэгийн тухай хуульд орсон өөрчлөлтөөр ямар өөрчлөлт орсон бэ гэхээр засгийн газраас өргөн мэдүүлж байгаа нэгэн аралтай хилцэх хууль тогтоомжийн төслийг улсын хурлын дарга чуулганы нэгдсэн уралдаанд оруулаад гишүүдийн одоо олонхоор
энэ асуудлыг хилцэхсгийг бол шийдвэрлэдэг энэ дэвшилттэй зохицуулт орсон гэж үзэж байгаа. Тэр нь одоо чуулганы нэгдсэн уралдаанаар тухайн асуудлыг яаралтай хилцэх шаардлага үүснэ үгүй юу гэдгийг бол ямар нэгэн хэмжээнд бол авчддаг болсон гэсэн үг үү тийм. Процессын хувьд бол дэвшилттэй зохицуулт мөн. За гэхдээ үүний цаана бол бас одоо хууль тогтоомжийн төслийг нөгөө агуулгын хувьд энэ үндэсний эдийн засгийн аюулгүй хангахтай холбоотой гэдэг ерөнхий малгайн дотор оруулаад ингээд хилцээд явчих орон зай бас хэвээр үлдэж байна. Бидний нөгөө яриад байгаа гинтийн нөхцөл байдал үүссэн, урьдчилан тооцох боломжгүй байсан, ноцтой эрсдэл дагуулж үүс болох байгаа гэдэг юм уу. Энэ шалгууруудыг бид нар хууль дээрээ тавьж иж үүнийг одоо нотлсон судалгаа тооцоо баримт бичиг бол хавсаргаж, энтэй танилцаж, хянжиж энэ шийдвэрийг гаргах энэ агуулгын шинжтэй хязгаарлалт шаардлагуудыг бол зайлшгүй оруулах шаардлагатай байна. Тэр яг яаралтай гэдэг нэрийн дараа ингээ хууль тогтоомжуудыг өргөн барьж байна. Тэр нь ингээ маш их одоо олноороо одоо хангалттай юм шалгуур шүүлтгүүгээр батлагдаад яваад байна. Энэ бол байдал болчихлоо. Гэтэл бусад улс орнуудад бол иймэрхүү яаралтай гормоор баталсан хуулиудыг хэсэг хугацааны дараа парламент нь өөрөө эргэж дүгнэдэг, эргэж хаардаг, хэрэгжиж гэн үр дагавар нь юу вэ? Одоо энэ хууль цаашаа үйлчлэхгүй юу гэдгийг шийддэг ийм процедурын зохицуулалт байдаг. Тэгэхээр манад одоо ийм зохицуулалт байна уу? Өнгөрсөн хугацаанд батлагдсан энэ хуулиудыг ер нь одоо хэдийг нь парламент маань эргэж дүгнэж үзвэ. Тэгэхээр зарчмын хувьд юм байгаад байгаа. Үнэхээр олон нийтийн хилцүүлэг явуулж болохгүй нөхцөл байдал үүсчлээ. Бид нар 15 хоногийн хугацаанд цахим хуудсандаа байршуулад иргэд олон нийтийн санал авах болцоогүй яаралтай нөхцөл байдал үүсээд хуулиа батлуулчихлаа. Энэ тохиолдолд ер нь бол үндсэн зарчим бол хууль тогтоомжийн төслийг олон нийтээр заавал хилцүүлэх ёстой. За хилцүүлэггүй ийм тохиолдолд батлагдчихлаа гэж бодоход олон улсын парламентын холбооч гэдэг юм уу энэ олон улсын байгууллагуудаас өвлж байгаагаар бол хууль тогтоомж батлагдаад гарсны дараа энэ хууль тогтоомж үнэхээр яралтай байсан юм уу? Энэ зохицуулж байгаа асуудлууд нь үнэхээр тэр хязгаар шаардлагад багтаж байгаа мүү гэдгийг эргэж нөхөж шалгадаг. Нөхөж одоо хяналт шинжилгээ үнэлгээ хийдэг. За магадгүй хэрвээ яралтай батлагдах ёстой байсан бол тэр хуулийн зохицуулалт тодорхой хугацаанд үйлчлэл нь өөрөө хүчинг болчдөг. За үүний дараа тогтвортой үйлчлэх зохицуулалтаа ердийн гормоор буюу олон нийтээр хилцүүлээд ингээд тэр хууль тогтоомжийн төсөл нь орлоод байнгын урт хугацаанд үйлчлэх шинжтэй зохицуулалт болж явах юм учиртай гэж үзэж байгаа юм л та. Тэгээ манайд бол энэ зохицуулалтыг энэ механизм бол одоогоор бас хэрэгжээгүй байна. Энэ олон нийтийн хилцүүлэггүйгээр батлагдж байгаа хуулиуд маань ерөөсөө урт хугацаанд үйлчлэх, байнгын доктортой үйлчлэх шинжтэй зохицуулалт болоо хуулийн зохицуулалт болоод үйлчлэж байгаа. Тэгэхээр энийг одоо нөхөж ингэж хянаж үздэг, шалгадаг. Үнэхээр энэ хуулийн маань хэрэгжилт үр дагавар юу болчих вэ? Хүний эрхэд яаж нөлөөлчих вэ? Таны түрүүний ярьж штэ нөө нийслэлийн төгжрөлийг бууруулах, орон сууцчлах, гэр бүл бодлогыг орон сууцчлах тухай хууль дээр одоо иргэний хувийн өмчийн газрыг 70% нь дэмжиж байгаа бол одоо тий оршин суугчдын 70% хурааж авах энэ зохицуулалт байж байгаа чи тий дагаж оруулаад газрын хууль дээр бид нар нийтийн сэрвэтүүд тогтоох гэдэг энэ заалтыг оруулчихсан байж. Энэ хуулиуд бүгдээрээ олон нийтийн хилцүүлэггүйгээр нөгөө нэг яралтай гэдгээр ороод батлагдсан байж. Энэ хууль тогтоомжийн зохицуулалт өнөөдөр яаж хэрэгжиж байгаа юм бэ гэдгийг бид нар эргэж нөхөж үздэг. Тэгээд хүний эрхийн зөрчил гэдэг юм уу энэ дагсан олон асуудлуудыг цааш одоо даймжирхаас нь сэргийлээд богино хугацаанд хууль тогтоомжоо эргээд засаж сайжруулах тийм энэ журмаар зохицуулна гэж байгаа энэ олон зүйлсүүдийг эргээд тэр журмын зохицуулалтанд хуульд үндэслэх хуулиар зохицуулах гэдэг юм уу энэ хуулийн зохицуулалтууд нь тусгаж баталгаажуулж их юм шаардлагатай болчиход байгаа юм л та. Тэгэхээр энэ механизмыг бол бид нэр бас хийж шаардлага байгаад байгаа. Тэгэхгүй бол одооны яг байдлаар бол улсын хурлын гишүүдэд танилцуулаад за ийм аюултай ноцтой аюул асуудал үүсэж байна гэдэг одоо нэг ийм том малгаан дор энэ хууль тогтоомжийн төслийг нэг яралтай хэлэлцүүлээд батлуулчих нэг ийм орон зай байгаад байна. Өөрөөр хэлбэл энийг одоо асуудлыг цогцоор нь бид нэр харах хэрэгтэй байж байна. Нөгөө талаараа зүгээр түрүүний асуулт нь таны асуулт нь бас бодож байгаад хууль тогтоомжийн төслийг бид нэр өргөн мэдүүллээ. Энэ дээр нэг яралтай өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн төсөл дээр бас зэрэгэлдээ байдлаар улсын хурлын магадгүй богино хугацаа байгаа л та. Энэ богино хугацаанд олон нийтийн саналыг маш шуурхаа одоо авах гэдэг юм уу. Тэгээд тэрийг энэ парламент маань өөрөө хууль тогтоомжийн төслийг хилэлцэн батлах энэ миштэнд бас харгалзаж үздэг юм орон зай байж болох юм. Бол өргөн мэдүүлэгдснээс хойш парламентын эцсийн хэлэлцүүлэг явах хүртэл бас нөгөө бэлтгэх энтергээ тодорхой хугацаа ордог. Энэ хугацаанд нь бол нөгөө зэрэгцээ байдлаар олон нийтийн хэлэлцүүлэг бол явж явах болцоотой гэж үзэж байгаа юм байна. Энийг бид нар бас нөгөө дэгийнхээ хууль дээр бас тодорхой
оруулж өгөх шаардлагатай болж байгаа юм л да. За та бүхэн ингээд судалгааныхаа дүгнэлт зөвлөмжийг яг бацаад ингээд хэлэх юм бол одоо хууль тогтоомжийн хууль одоо улсын хурлын чуулганы дэгийн тухай хууль ийм л зохицуулалт орчих юм бол өнгөрсөн хугацаанд явсан шиг энэ алдаа завхрал гарахгүй нэ гэдэг яралтай гормоор батлагдж байгаа хуулиудын одоо агуулга болон процедурын хувьд ямар шаардлагуудыг бий болгох нь зүйтэй вэ? Дүгнэлт зөвлөмжөө базаад одоо дахиад нэг хэлж өгвөл. За ер нь бол хууль тогтоомжийн төслийг бол нэг яралтайгаар хилцэх тохиолдол байдаг. За гэхдээ бид нар энэ одоогийн нөхцөл байдлыг бас сайжруулах, энэ асуудлуудыг шийдвэрлэхтэй холбоотой тодорхой зөвлөмжөд дурдсан юм бол бид нар агуулгын хувьд энэ үндэсний эдийн засгийн аюулгүй байдлыг хангахтай холбоотойгоор хууль тогтоомжийн төслийг нэг яралтайгаар одоо өргөн мэдүүлж хилцэх гэж байгаа. Энэ үндслийг бид нар бас тодорхой хувьд хязгаарлах хумх хэрэгцээтэй байна. За процессын хувьд, процедурын хувьд бид нар ямар хязгаарлалт шаардлагууд байж болох вэ гэхээр энэ шаардлагыг бид нар ингээд улсын хурал өргөн мэдүүлчлээ. Энэ шаардлагуудыг үнэхээр хангаж гин үгүй юу гэдгийг тэр судалгаа, хуулийн тогтоомжийн төслийг дагж байгаа танилцуулга, баримт бичиг, за судалгаа байвал тэр судалгаан дотроо тэрийг үнэхээр тоо баримттай, статистиктай, хөдөлшгүй баримтаар тогтоодог байх хэрэгтэй. Ингэж энэ шаардлагуудыг тавьж бид нар нөгөө нэг яралтайгаар хилцэж байгаа арга маань хамгийн одоо минимум хэмжээнд байх хэрэгтэй гэж олон улс зөвлөд өгдөг. Тэгэхээр энэ нөхцөл байдал хангах учиртай маа. За дараагийн нэг асуудал бол бид нар түрүүхэн дурдлаа хууль тогтоомжийн төслийг нэг яралтайгаар өргөн мэдүүлсэн энэ тохиолдолд бол бас зэрэгэлдээ байдлаар хууль тогтоомжийн одоо төслийг хилцэн батлагтай холбоотойгоор санал авахын боломжийг бол бид нар судалж тгийнхаа хууль дээр нэвтрүүлэх юм хэрэгцээтэй байна. Парламентын холбооч гэдэг юм олон улсын байгууллагууд бас энэ дээр ийм зөвлөмжийг өгöd байгаа. За дараагийн нэг асуудал бол бид нар хууль тогтоомжийн төслийг нэг яралтайгаар өргөн мэдүүлчлээ гэхэд адаглаад бид нар улсын хурлынхаа цахим хуудсан дээр энэ нэг яралтайгаар өргөн мэдүүлж байгаа хууль тогтоомжийн төсөл шүү гэдгийг бид нар ядаж хамгийн ихэнд харах хэрэгтэй байгаа байхгүй юу? Хамгийн ихэнд одоо нөгөө хууль тогтоомжийн төслөгээ дараад оронгууд л олон хууль тогтоомжийн төсөл доороос хайх биш. Өөр нэг ангиллаар төрүүлээд харчих тий. За дээрэс нь одоо бидний зүгээр практик дээр ингээл харж байгаа улсын хурлын захин хуудсан дээр хууль тогтоомжийн төслийг нэг яралтайгаар өргөн мэдүүллээ гэдэг нэг юм гарчигтай мэдээлэл гардаг. Тэгээ энэ мэдээ маань одоо ер нь олон сувгаар аль болох олон хүнд хүрч их ийм шаардлага байна л да. Олон нийт энэний талаар мэдээлэл авч иж энэ зохицуулалт маань өөрөө одоо ямар үр дагавартай бэ гэдгийг олон нийт шүүн тунгаахын нөхцөл боломж үүсэж байгаа. Үүн дээр нэмээд хэлэхэд нөгөө энэ нэг яралтайгаар хууль баталсан бол тодорхой хугацааны дараа парламент тухайн хуулийн хэрэгжилт үр дагавар дахиад үргэлжлээд одоо үйлчлээд явах уугүй юу гэдгийг хянж үздэг юм зохицуулалт байх хэрэгтэй гэж танай зөвлөмжтөр дурдсан байсан шүү дээ. За тэгэхээр энэ удаагийнхаа ярилцлагаар хууль тогтоомжийг яралтай гормоор хилцэн баталж байгаа асуудалтай холбоотой бид нэр судлаач бэлгүүнтэй ярилцлаа. Сүүлийн 4 жилд одоо нийтдээ 50 гаруй хуулийг бол засгийн газраас яралтай гормоор өргөн мэдүүлж батлагдсан байна. Эннээс одоо дөнгөж 2 нь л одоо хууль тогтолцоо санаачлагдж бутсан. Бусд нь бол ерөнхийдөө бараг бүгдээрээ батлагдсан юм нөхцөл байдалтай байна. Гэтэл яралтай гормоор баталж байгаа хуулиуд маань өөрөө олон нийтэд хилцүүлэггүй, судалгаа шинжилгээгүй явж байгаагаас үүдээд хүний эрхийг хязгаарласан одоо авилга ашиг сонирхлын эрсдлийг улам нэмэгдүүлсэн хуулиуд хүртэл энд батлагдсан байгаа. За тэгэхээр судалгааны багийн маань зүгээс энэ байдлыг засахтай холбоотой тодорхой зөвлөлт зөвлөмжөө та бүхэнд танилцуулаа. За нээлттэй нийгэм форумоос хууль тогтоомжийн хуулийн хэрэгжилтийн асуудлаар бол цуврал бодлогын шинжилгээ хийж байгаа. Энэ бодлогын шинжилгээнд дээр тулгуурлаад дараагийнхаа одоо ярилцлагаар бид нэр хууль тогтоомжийн хуулийн эргэн тойронд одоо үргэлжлүүлэн ингээд ярилцах болно. Манай судалгаануудтай нээлттэй нийгэм форумын цахим хуудаснаас танилцаарай. Баярлалаа.